Сүүлийн жилүүдэд залуучуудад хамгийн ихээр тохиолдох болсон өвчин бол бэлгийн замын халдвар өвчин. Энэ нь хамгаалтгүй бэлгийн хавталт орсноор бэлгийн замаар нэгээс нөгөө хүн дамждаг халдвар юм. Хүн бүр бэлгийн замын халдвар өвчний тухай ойлголттой байдаг ч сэргийлэх тал дээр өөртөө болон өрөөлд хайн ханддагаас энэ төрлийн өвчний тархалт ихсээр байгаа нь харамсалтай. Манай улсын хэмжээнд сүүлийн 5 жилийн байдлаар бэлгийн замын халдвар өвчний тархалт нэмэгдэх хандлагатай байна. Үүн дотор Тэмбүүгийн өрчлөл өндөр байна. Тэгэхээр Монгол улсын хэмжээнд нийт халдварт өвчний дунд 34% одоо Тэмбүү бэлгийн замын бусад халдварт өвчнүүд эзэлж байна. Тэгэхдээ энэ дотроо бол Тэмбүү бол нийт бэлгийн замын халдвар дотроо бол хамгийн ихээр одоо халдварлаж байгаа өвчнүүдийн нэг нь болоод байгаа юм. Тэгэхэд ер нь улс орны Тэмбүүтэй тэмцэж байгаа байдал, Тэмбүүгийн халдварын эсрэг хийж байгаа ажлуудыг бол жирэмсэн эхчүүдийн дунд байгаа Тэмбүүгийн халдварын байдал, төрөлхийн Тэмбүү гарч ийн үгүй юу гэдгээр нь бол тухайн улс орныг бол одоо Тэмбүүтэйгээ хэр тэмцэж гинэ гэдгийг бол харуулдаг тоонууд байдаг. Энэ тоон үзүүлэлтээр ч гэсэн манай Монгол улс бас их доогуур явж байна. Жишээлх юм бол одоо нийт одоо жирэмсэн эхчүүдийн дунд тохиолж байгаа Тэмбүүгийн халдвар бол 2.4% гэж байгаа. Энэ бол их өндөр тоолдоо. Өөрөөр 100 их жирэмсэн боллоо гэхэд тэр дотор бол одоо 2-3 хүн бол Тэмбүүгийн халдвар илэрсэн байх нэ гэдэг тоо. Гэтэл ер нь улс орнууд ямар ч ангаах ухаан маш сайн хөгжсөн улс орнд бол төрөлхийн Тэмбүүтэй хүүхэд бол гарах ёсгүй. Төрөлхийн Тэмбүү төрнө гэдэг бол тухайн улс орны эрүүл мэндийн салбар хангалтгүй байна гэсэн одоо тоол одоо үзүүлэлт юм л да. Гэтэл манай Монгол улс бол одоо тэр огт байх ёсгүй төрөлхийн Тэмбүү бол жилд 59 тохиолдол, бараг 60 тохиолдол бол илрээд байгаа. Энэ бол манай Монгол улс үнэхээр Тэмбүүгийн одоо халдварыг хяналтаас алдчихжээ гэсэн ийм ойлголтыг өгж байгаа. Тийм учраас энэ Тэмбүүгийн эсрэг нэлээд цогц арга хэмжээ авахгүй бол яг өнөөгийн байдлаар бол бид бол олон улсын түвшинд ичгвтер байдалд байна гэж хэлэхээр байна. Тэмбүү өвчин хүний гол эргэтэн системийг өвчлүүлж аажмаар бүх эргэтэнг иддэг. Уг өвчин архаг удаан явцтай, олон эргэтэн гэмтээдэг, жирэмсэн ихээс хүүхдэд дамждаг аюултай юм. Эрт үед нь ойртвол бол бүрэн эмчлэх боломжтой. Харин эмчлүүлээгүй тохиолдолд Тэмбүү өвчин урагт халдварласнаар зулбах, дутуу төрөх, жин бахтай амьгүй хүүхэд төрөх, төрөлхийн Тэмбүүтэй хүүхэд төрөх, нэрээ эндэх зэрэг хүндрэлийг үүсгэдэг. Ер нь бол Тэмбүүгийн эсрэг урьдчилан сэргийлдэхээс илүү Тэмбүү өвчнийг халдвар авахгүй байх, авсан халдварыг одоо газар дээр нь үр дүнтэй сайн эмчлэх ийм л аргууд байдаг. Ерөөсөө эмчилгээний хувьд бол маш энгийн, маш үр дүнтэй эмчилгээ байдаг учраас Тэмбүүг бол улс үндэсний хэмжээнд устгах боломжтой өвчин гэж үздэг. Харамсалтай нь энэ өвчин бол газар аваад байгаа нь бол бас өнөөгийн одоо соёл ертөнцид бол бид бүхэн бас болохгүй байна л гэсэн. Бэлгийн замын халдварт өвчний гол түгээгч хүсээгүй жирэмслэлт, өргөдөл зэргийн их үс төрөөр цоллогддог биеийн үнэлэлт манай улсад ч гэсэн хүрээгээд хэлж байгаа нь нус биш юм аа. Ялангуяа энэ биеийн үнэлэгчдийн дунд манай Монгол улсын хэмжээнд Тэмбүүгийн халдвар 24.5% байгаа. Энэ нь бол одоо 4 биеийн үнэлэгчийн дунд дор хаяж 1 хүн бол Тэмбүүгийн халдвартай байна гэсэн үг. Энэ бол бас өндөр тоо явж байгаа. Энийг бол манай биеийн үнэлэгчдийг бол хуулиар бол хоригдсан байдаг боловч энэ бол далд хэлбэрээр бол өвчин тараагаад байгаа гэдэг утгаараа болохгүй байгаа. Тэгэхээр энэ хуулийг одоо ямар нэгэн байдлаар өөрчилж энэ улсуудыг албажуулдаг юм уу, ямар нэгэн байдлаар бүртгэлд оруулаад тэгээд тэр дотор маш сайн эмчилгээг хийдэг байхгүй бол энэ бол Тэмбүүг гол дамжуулж байгаа ийм нэг сувг болчиход байгаамаа гэдгийг онцолж хэлэх шаардлагатай байна. Ингэхдээ цахим хэлбэрийг ашиглах болсон зөвхөн биеийн үнэлэлт төдийгүй хүний наймааны золиосон дүртэх эрсдэл давхар дагуулж байгааг хэлхэн зүйтэй. Биеийн үнэлэлт цахим хэлбэр шилжснээр оюутан залуус гэлтгүй ерөнхий боловсролын сургуулийн сурагчид хүртэл тус игнэнд сайн дураараа нэгдэх болсон байна. Их сурвалжийн хэснээр Facebook хаяг дахь санхүү аав нүгэн гэсэн группт 10 жилийн огтч биеийн үнэлэх явдал бий. Игнэндээ олон мянган хэрэглэгч нэгтгэсэн ил группийг наандаж 3 жилийн өмнө нэгсэн гэдгийг үзвэл энэ төрлийн үйлчилгээ ямархуу эргэлттэй болох нь харагдаж болно. Бан. Хаан санхүү авах гэсэн үү? Хараалын 28 дээр. Хараалын 28 аа? Тий. За. Чи ганцаар байна уу? Ганцаар. Чи хоёулаа болж болох уу? Боломжгүй. Боломжгүй. За. Хэд хэрэгтэй байгаа? 60. Цагийн уу? Тийм ээ. Тийм ээ. За. Буудлал руу орчихно үстэй тий. Тэгнэ.
Эрэлт нийлүүлэлтийн хуулиар эрэлт байгаа газарт нийлүүлэлт заавал байдаг гэж үздэг. Тэгвэл эрэлтийг хэн үүсгэж байна вэ? Асуудлыг нөгөө өнцгөөс нь авч үзвэл нийлүүлэлтийг өөгшүүлсэн эрэлт буюу бэлгийн дур хүслээ хангах гэсэн эрчүүдийн хязгааргүй хүсэлт ачаалтай шууд холбоотой юм. Дахиад хэлье. Эрэлт байгаа газар нийлүүлэлт заавал байдаг. Санхүү авна өгнө гэсэн дээрх групп руу орж үзвэл санхүү авна гэсэн постноосоо илүү мөнгө өгнө, санхүүжилт хийн, санхүүгийн тусламж авах дайжгүй охин байвал чат бичээрэй гэсэн олон зарыг харж болно. Өсөж өндөж яваа өсвөр үеийнхээ огт руу шүлсээ гойжулт тэднийг буруу зам руу бүх хөтлөөч гэж эрчүүдтэй хандаж хэлгэсэн юм. Ана. Бэнэ. Бэнэ. Наасаа минь. За. Хаан вэ? За юунд дэшөө? Хаан. Юунд? Энэ юм хийчихсэн чинь нөгөө ихтэй яваад байна. За. Төмөр замд. Төмөр замда. Аа. За, хэдүүл аа? Дөрөв дөрвөлээ. За. Би нөгөө 1580-аас чиний чатыг чи харж байна л да. Энэ октын сонголттой ер нь хэдтэй байна доотлон энэ. 20 шүү. За цахимаар буюу Facebook хуудасаар санхүү өгн авна. За эсвэл ямар нэгэн байдлаар үйлчлэгээ үзүүлэх гэх зорилгоор зар нийтлэл тавьдаг. Эсвэл аль бисны групп чат нэт ч юм уу одоо пэйж хуудсыг нээдэг байгаа. Энэ дээр энэ бол ерөнхийдөө энэ төрлийн гэмтэргийг буюу зөрчлийг үйлж байгаа этгээдүүдийн үйлдэлийн арга нарийсж байна. За цагдаагийн байгууллагаас садар самууныг сурчилж байгаа буюу хүүхэд болон насан туршдыг одоо уруу татж байгаа энэ зүйлүүд пэйж хуудаснуудыг иргэдийн эрс өөрчлөх гомдлын дагуу хаахаар хэмжээнүүдийг авдаг. Охид эмэгтэйчүүдээ буруу зам руу халтарч орохоос хол байлгаж чаддаг. Чадахын төлөө хүчин зүтгэдэг улс орон олон бий. Тэд хууль журамдаа энэ төрлийн гэмтэргийн талаарх зүйл ангийг тодорхой зааж өгдөгөөс гадна охид эмэгтэйчүүдтэй хэрхэн харилцах талаар нарийн оновчтой зааж өгдөг байна. Тиймдээч гадны улс тэр дундаа Америк, Европ тэд өсвөр насны охидтой харилцах харилцаанд эрчүүд болгоомжтой ханддаг болох нь судалгаагаар батлагдаж. Гэтэл Аз тэд энэ бүхэн эсрэгээрээ буюу аль болох бага залуу насны охидтой бэлгийн харилцаанд орохыг эрчүүд хүсэмжлэлтэй болох нь батлагджээ. Эндээс үзэхэд төр засгаас нь хууль эрх зүйн оновчтой шийдэл гаргадаггүй, иргэд нь хүмүүжлийн доголдолтой болох нь тодорхой харагдана. За ерөнхийдөө бол бусад ялангуяа өндөр хөгжилтэй орнуудыг биеэ үнэлэх явдыг бол хуулиар бол албан ёсоор зөвшөөрөөд харин зөвшөөрснийхаа хариуд яадаг вэ гэхээр зөв бүртгэлжүүлээд байнгын шинжилгээнд хамруулад өвчтөе илэрснийг нь эмчилгээнд хамруулдаг ийм үйл явцууд хийдэг. Монгол улсад энэ хуулиар одоо биеэ үнэлэхийг хоригдсон мөртлөө дад хэлбэрээр яваад байдаг учраас иймэрхүү бүртгэлжүүлж эмчилгээнд хамруулах энэ ажил бол явхад их хүндрэлтэй болчиход байгаамаа. Цагдаагийн газраас ганцхан шөнийн дотор шалгалт хийхэд цэнгэний газрууд нь цаг хэтрүүлэн ажиллаж, таксины жолооч, зочд буудал, саун нь биеэ үнэлэгчтэй хэрхэн хамтран ажиллаж, ажил үүргээ явуулдаг болохыг харж болно. Тэр ч байтугай бидний сайн мэддэг сапорогийн буудал дээр биеэ үнэлэгчид зогсдгийг мэдэхгүй хүн байхгүй. Харин цагдаагийн байгууллага хуулиндаа хүлэгдээд дөрвтэй арга хэмжээ авч чадахгүй шинэ зөрчлийн хуулиар гэсэн нэрийн дор нэг хүнийг сард нэг удаа 50,000 төгрөгөөр торхоос өөр шийдвэ болжээ. За ер нь дан ганц цагдаагийн байгууллагаас зөвхөн биеэ үнэлж байгаа одоо иргэнд биш. За түүнийг байн худалдаж авдаг. За эсвэл өөгшүүлэн нэмждэг буюу энэ газарт одоо биеэ үнэлэлт явдаг гэдгийг мэдэж бусдад одоо сурчилдаг иргэд бас хариуцлага тооцноо. Хөгжлийн тухай цай хуулиар. За 2018 онд нийслэлийн цагдаагийн газар иргэн цагдаагийн алба зөвхөн нийслэл хотын нэмжээнд одоо сав массаж нэрийн дор биеэ үнэлэг одоо 800 орчим хүүхнүүдэд хэн шалгалтыг хийсэн. За энэ дээр одоо бүгдийг одоо юу гэдэг бэлгийн замын ямар нэгэн халдвар төвчөнтэй эсхийг тогтоохоор шинжилгээнд бүгдийг хамруулсан байгаа. За хуучин хуулиар ямар нэгэн бэлгийн замын халдвар төвчөнтэй байсан бол одоо цагдан саатуулаад одоо түүний эмчилгээг одоо бүрэн гүйцэтгэж эрүүл болсны дараа суллах ийм арга хэмжээнүүдийг авдаг байсан бол одоо шинэ хуулиар зөвхөн зөрчлийн тухай хуулиар торгон хариуцлага тооцдог. За ер нь бол хуулиараа иргэн нэг сардаа нэг л удаа торгоно гэсэн үндсэн залттай. Тэгэхээр цагдаагийн байгууллагаас одоо иргэн авчаад одоо энэ сардаа торгосон бол дахин торгох юм үндэслэл байхгүй. За гэхдээ цагдаагийн байгууллагаас садар самууныг одоо сурчилж ийн гэдэг үндслээс тухайн одоо хөдөлгөөнийг зогсоох тараах арга хэмжээтэй авах бүрэн боломжтой. Биеэ үнэлэлт байсаар байгааг мэдсээр байж далд хэлбэрээр цэцгэлж байгааг нь таслан зогсоох, сэргийлэх эрх зүйн орчин байхгүй нь энэ асуудал хяналтаас гарахад хүргэж байна.